Нийтийн дуучдын нэгдсэн холбоо 15 жилийн ой зориулсан лайв тоглолт 2020 оны 5 дугаар сарын 29-30-ны өдрүүдэд 21 цагаас Дидиш Live 900 Юни Live 88 дугаар сугаар. Тоглолтын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг 99980888160 96968080. Тонд уюуийн 29 шилдэг дуучдын шилдэг хитүүнүүд нэгэн тайзнаа экшиглэн. Нийтийн дуучдын нэгдсэн холбооны 15 жилийн ойн лайв тоглолтын ивент төгч Condition Mongolia, Crystal Skin, Хожигд брэнд, Талын Монгол, H-Cream брэнд, Bigger брэнд, Дулам Mongolian Premium брэнд, La Cantina, Дарсны төрөлдсөн дэлгүүр. Нийтийн дуучдын нэгдсэн холбоо 15 жилийн ойн хүндэтгэлийн лайв тоглолт.